Тэр тэний вардыг уусан авч чадах хэвчтэй болох уу? Блэ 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 блэ. Илэрч. Галабас айдас авинглээ сумлах гал байна. Окей. Атлаа руу. Яг хөх гэдэг юм шиг санагдаад тах юм. Би дээр шүү дээ. А бүр. За, хатан баг на 1635 оног стрим үзсэн бол одоо нэг өдрийн 100 төгрөг гэж бодоод стрим үзсэн төлбөр явуулчих. Вэли зүгээр яг 100 төгрөгөөр л бодъё нэг өдрийн. Тэх үү? Чтгүй юм биш үү? Яг уу. Гэтбек систем. Итам он драксын жоохон цохиж үзье да. Үштэй гэсэн чинь. Бронз 35 байдаг нэс нэг өтгөн. 53 байгаа мó. Окей. Чунгу потаби, паги деосмида. Усхинда тэгжээр дэл юм гэдэгтэй хэцээд байгаа юм шүү. Гүнгэг баггүй исмида. Юу вэ? Тата тата. Тэгэхээр шат смоклох. Рота дараг өмчт би. Та шамбрын зоссоо. Ат турсурс. Би шикер чал чадаа юм уу? Шикер юу юу юм саппорт юм? Аттенэстэ. А тийм л үү? Аа. Мартсан гэж. Ачаад энэ очтод мэдх юм болох. Харин яг л мэдхээ байлаа. Тэгвэл маах ер нь маах үсэх гэж оролдох нь буруу юм байна. Маах энд айлын хайграм дээр нохоош гамбарлах гэсэн юм шүү дээ. Тийм тийм. Тэгээд төсгийн засраа оруулж ирч залах юм шүү. Энд доогн. Засаг үл зөрших бай. Нэг өдрийн 100 гаруй хэдэрч бодож болно шүү дээ. 1000 гаруй бодлох бол хамаг. Миний карьер хөтлөө энэ жимэг арай. Жим жим. Жим. Өксхүүгийн шоу тоглолт хийх гээд энэ даа уу гэнэ.
프로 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 씨. 어르지와 팀플레이를 했을래. 응? 여기가 네 조사 현장이다. 어르고 럭션이 나오는 게 좋아. 어떠한 각도 그쪽이다. 고기만 좀 보자. 아이 자식. 아, 이 마그너스 여기 있게 됐시대. 아, it's BH 사우디 아카데. 둘세 Okay. 아, 스스로 아, 좋아. 웃긴 시대. 사이 윈드렌즈 나타날 좀 뭘 흔해 했지 라스. 어, 소스. 소스. 야야야야야야야. 할수록 잘할수록 더글진다. 바이어의 짐꾼이 죽었습니다.